За, сайн байцгаана манайхаа. Тэгээд та нар сайн уу? Би сайн. Бичлэгээ эхлүүлцгээе. Одоо бид нэр unboxing хийх чинь. Одоо энэ Бэж, unboxing байхгүй юу? Одоо энэ дотор стил авах. Одоо бүгдээрээ задлж үзцгээе. За, одоо бүгдээрээ задлцгаая. За, өө хүслээ. Хайж аваад ир. Бэж аваа түр яж байгаарай. За, би хэлнэ штэ. За, одоо бид нартай ингээ наалт гэдэг юм байна. Тэгээ асуултын тэмдэгтэй. Ингээ хайчны тасархай зураастай байна. Ямар хүн гэдгийг мэдэхгүй байна. Харин дадаа энэ наалт гэж сурсан байгаа. Тэгээд энэ дотор ямар наалт гарч ирэх юм бол би мэдэхгүй байна. Хулайна би тэр unboxing нэгтэй аим гоё баялаад байна тий. За, одоо би задлана. Бидэрт ийм том хайж байна. За, задлцгаая. За. Чи. За, задлаа. За, хайжлахаа. Автай төрж юм. За, задлцлаа. Одоо би ажиллана. Баж ээж би ихлэ харуулъя. За, за хоёлаа зэрэг гаргая. За, ямар үг? Ой, ажиллаарай. За, хайжлаа. За, эхлээ би гаргая. За, 1 2 3. Ногоон өнгө байна. Хартаа. Ногоон өсийн өнгө байна. Энэ бөөрөнхий байна. За, одоо чи. Нэр стикер байна. Стикер авах. Нөгөө наалт. Наалт байна. За, одоо дараагийн юм а бид нар Өө гаргаа. дадаа өөр наалт байна дадаа. Хараа та. Манай Тийм ээ. Хар та. Ийм хоёр өөр байна. хоёр өөр гоё За, хүн. за ингээ гурав байна заяо. За, тэгээд дараагийн unbox аа гаргацгаая. За, бид нэр ингээ гаргачлаа. Бэж ич. Энэ squishy байна. Асуултын тэмдэгтэй. За чи би эдрий явлын яриад өгье заяа. Нөгөө энэ асуултын тэмдэгт харж байгаа шүү дээ. Энэ тэгсэн чи нөгөө бөөрөнгийн доор байгаа зү. Өөр тийшээ squishy гэвчсэн байгаа Би заяа. ингээ наалт гээд үгүй Скотчийг наах. Скотчийг наахчихсан байхгүй. Тэгсэн чинь нөгөө урагдаад тэгсэн чинь ийшээ нагдлаа үнэтэй. За, би задлаа. Яаж задлах юм? Аа, за. Ингээд задлчих. ач юу гэж хэлсэн. Мэдгүй. Бэжи, бэжи, бэжи. Энэ нэг юм байна. Энд Coca-Cola гэвчсэн байх юм. Хандаа. Бэжи, бэжи. Coca-Cola squishy байна. Хартаа. За ийм юм байна. За чи задлаарай. Бэжи би задлаа. За ямар боллоо. Бэжи би дараачихын бэлдээ яаж нууцаа зэ. Манайха Монголын Монгол улсын газар энэ ч хорогдсон байна. За би гаргачлаа. За дараагийн юугаа харуулцгаая. За ингээд дараагийн юмаа гаргачлаа. Эхлээд би танилцуулъя заяа. За ингээд Hello Kitty-тэй асуултын тэмдэг байна. Энэ дотор нэг Power нэг тоглоом байдаг штэ. Тийм тоглоомнууд байна. За би за за задлаа. Одоо дараа миний холгой нь Roblox шиг хүн гэсэн байгаа. Энэ дээр өмнө төрсөн хайж байхгүйсэн чи хайж одсон байна. Энэ unboxing хийцгээе. За би Энэ задлаа. дотор хүн байгаа. Тааруулах. Ажиллаадгий. За. За энэ дотор нөгөө юу байгаа хгүй юу? Юу юу тарах юм? За би эднээс заяа. Тогооч хүн байна, скутертэй хүн байна. Ундаа оож байгаа зэрэг байна. Бэжи. За би энэ скутертэй нь биш ээ. А би энэ онгоцтой тараасаа гэж хүсэж байна. Энэ чи бүр хөрөхгүй байна. Хөрөхгүй байна энэ чи. Юу? Хүргэсэн шүү дээ би. За. Тэсэн чи хайжсан. Скутертэй хүн таарсан байна. За за. Чи битгий урдаар гар. Анууч би чиний дугуйг уун чадна. Оо миний хин хүн гараад ирлээ Roblox хүн. Аа яа хөрхи. За дараагийн юмар задлцгаая. За нэг мэдхгүй сүтгэхгүй нэг юм баян нэг цаасаар хийдэг скотор. За одоо энийг задлцгаая. Энэ Хоёр нэг бүдүүн заас байна. Ийм. Энийн задлагыг. Энэ зурсан зураг байна. Харлаа. Гоё. Энэ дээр Б хулан гэд миний нэр байна. Хий. Тийм үү? Та зурсан багтаа. Хин өгсөн юм бол мэдэхгүй. Энэ бүх юмнуудыг манай найз бэлгэсэн тий. Тий. За бас ийм нэг зураг байна. Love гэд скоттэй ийм нэг зураг байна. За дахиад нэг юм байсан. Ээж хараад. Стикер байна. Сами миний стикер байна те. Хартаа. Адилхан. Ийм хоёр охин байна. Ямар Миний гоё стикер юм. адилхан. Одоо дараагийн юугаа асууцгаая. Гэ харцгаая. Бэж бит хоёр нэг юм хийгээд гээ заяа. За ийм нэг сквишинүүд байна. Эхлээд би танилцуулъя. Энэ бол миний YouTube сувг байна. Гэтэ би YouTube сувгаа өөрчилсөн. Энэ бол Б хуллан гэж байна. Одоо би танилцуулъя. Аха. За миний талаар энэ юу гэсэн байна? Pepsi. Pepsi гэсэн байна. Тэгээд та одоо энэ сонсдоо. Маш гоё дуугарна. Дэлбэр рүүгээ ордог билээ. Аим гоё лээ. За одоо та танилцуулаа. Энэ бол YouTube сувг гэж байна. Би өөрийнхөө YouTube сувгтай ойролцоо YouTube сувг гэж бичнэ. Ийм юмар бичсэн хардаа. Гэтэ энэ хөнгөний багтуулсан. За төв ийм болохоор ийм хөлбөрчин хэлбэртэй, Дөрвөлжин хэлбэр. дөрвөлжин хэлбэртэй энэ Хүндэт надаас юм ахын. бичсэн. Тэн дээр юм бичсэн байгаа. Хүндэт Ийм ахын байгаа. бэ холон Хүндэт бичсэн охин би болон бичсэн байгаа. Энэ бол Б хулан дөрөвдүгээр анги хичээл дөрөвдүгээр анги хичээлсэн байгаа байхгүй юу? Дөрөвдүгээр анги хичээлсэн байгаа байхгүй юу? Одоо би дөрөвдүгээр анги биш, одоо тавдугаар ангид орох гэж байна. Ийм бэ? Гоё. За, хэлүүлээ. Миний болохоор ийм гоё ютубер гэсэн байгаа. Энэ дэр гоё та бадтын сонстоо. Хий дуграад байгаас. Эний одоо шумнаас гарсан. За, надад ийм одоо 3 байна. Би Нэг нэг үгүй 3 3 зүйл амар байд юм а. За. За, энэ ингээ Roblox байна. Roblox-ыг хийсэн байхгүй юу? За, энэ ингээ бал байна. Одоо нөгөө одоо 903-гийн хит гээд нэг суугаад штэ. Нэг суугнаад байдаг заяа. Тэгээ тэрийг хийсэн. Тэгээ тийм паттай хөрх юм хийсэн. За, ингээ бичлэг маань өнөөдөр маань өнгөрөлж байна. Ингэж хэлээрэй заяа байж. Энэ маань чийслэг байхгүй юу? За, 1 2 3 bye bye гин заяа. Bye. За 1 2 3 1 2 3 bye bye. Баяртай манайхаа. Баяртай манайхаа байж ингэж хэлээрэй заяа. Концерт дуслаа конер фильм. За. Хоёр юм эхэлсэн байна. За концерт дуслаа конерт фильм. Bye. Бай. Жигнэсээ баяртай. Манайхаа.